Сайн байна уу? Энэ удаад Microsoft Office Word дээр paragraph mark гэдгийн талаар тайлбарлах болно. Та IT системтэй нэгдэд цаг алдалгүй шинэ мэдээлэл хүлээж аваарай. Энэ удаад тайлбарлах paragraph mark гэдэг нь Word ашиглах үедэр маш чухал функцүүдийнх нь нэг байгаа. Зарим Word-ийн файл одоо харагдаж байгаа шиг имерхүү болцсон байхыг та харж байсан байхаа. Энэ нь Home menu-гийн энэ paragraph mark нь харагддаг болсон тохиолдолд ингэж харагддаг байгаа. За үнийг нь буцаагаад харах юм бол яг энгийн байдлаараа хэвийн байдлаар харагддаг болно. За энэ paragraph mark ямар хэрэгтэй юм бэ гэх юм бол үнийг харснараа та тухайн бичсэн текстүүдийнх нь хаана энтер аваад хаана зай авсан яг яаж хийснийг нь харах боломжтой болдог. За жишээлх юм бол энэ гарчиг болох энэ үйлсийн систем суулгах гэсэн энэ текстийг болохоор зай авч голлуулсан байна гэдгийг шууд хараад мэдэх боломжтой. Энэ цэгүүд нь болохоор зай авсан гэсэн утгыг илэрхийлнэ. Зай аваад дангууд энэ цэгүүд нь мэдээлдэг гэсэн үг. Мөнийг харагдахгүй болох юм л яг ийм хэлбэрээр ингэж харагдахгүй байдлаараа бол хөвлөгдөж гарах үед бол ингэж гарна. За мөн энэ IT CVM-ийн гэсэн бичгийг хамгийн баруун талд болохтой болохоор табар баруун тал руу шахсан байна гэдэг нь бол шууд хараад мэдэх боломжтой гэсэн үг. Мөн үнэлэн бичиж явах явц дунд илүү хоосон зэ оруулсан байна уу? Enter хаана авсан байна? Мөн шинэ секшн хаана оруулсан байна? Мөн page break-ийг хаана оруулсан байна гэдгийг нь шууд гарах боломжтой. Ийм тохиргоонуудыг paragraph marker хараад явах боломжтой болно гэсэн. Анхаарал тавьсанд баярлалаа. Танд энэ бичлэг таалагдсан бол лайк болон share хийж өгнө. Танд асуух зүйл гарвал IT CGM-ийн мэйл болон Facebook, YouTube-ээр бидэнтэй холбогдно.